манай тэгт хэлээ политехник коллеж манай одоо Монгол ур чадвар гэсэн тэмцээнүүдэд бол хүмүүс манай амжилттай оролцож байна. За үзэгч та бүхэндээ техник технологийн дээд сургуулийн нэрэмжтэй сүрийн даамжтай мэдээллийг хөрвүүлүүргээ. Сая та бүхэн техник технологийн дээд сургуулийн нэрэмжтэй нөхөд тэмцээнийг 16 жилийн турш санаачил ЮВН тэтгэц зохион байгуулж байгаа энэ тэмцээний санаачилгын ярилцлагыг сонслоо. Техник технологийн дээд сургуулийн захирал Гамбатын ярилцлагыг та бүхэнд хүргэсэн. За техник технологийн дээд сургуулийн нэрэмжтэй сүрийн даамжтай тэмцээн амралтын өдрүүдээр үргэлжилж өндөрлөлөө. За энэ тэмцээний хувьд хот хөдөөгийн 147 тамирчин 3 насны ангилалд оролцсон байна. Энэ удаагийн тэмцээнд хөдөө орнуудаас Овс, Өмнөговь, Дорноговь, Сэлэнг, Төв, Өвөрхангай, Орхон аймгийн сүрийн даамжид хүрэлцэн ирж оюухан сар зөрсөлдлөө. 6-аас 9, 10-аас 13 гэсэн насны ангилалд шилцэрсэтэй мөр 9, 14-аас 17 насны ангилалд өрсөлдсөн сүрийн даамжтай хувьд 8 өрөг тоглож энэ тэмцээн дүнгээ гаргасан байна. За энэ тэмцээний 6-аас 9 насны охтын ангилалд Дорноговь аймгийн даамчин Шин Саран, за Хөлөг тоглоом клубын тамирчин Сумья, Ус аймгийн тамирчин Мегмор Сүрэн, Хөвгүүдийн ангилалд 42 дугаар сургуулийн Баасан Баяр, Ирээдүйн зохицлын арга бүлэг Баянзүрх дүүргийн Золбоо нарын даамчид тэргүүлсэн байна. За энэ 13-аас 13 насны охтоос 42 дугаар сургуулийн 9 төрүүлж Өмнөговь аймгийн Лавг Долгор, Дорноговь аймгийн тамирчин Алжирма, Хөвгүүдээс Шин Монгол сургуулийн Баярманлай, 42 дугаар сургуулийн Дашчирв, Орхон аймгийн Сүүхбат нарын даамчид энэ удаагийн техник технологийн дээд сургуулийн нэрэмжэд зүүн бодол дамын сүрэн аврагшил оруулах тэмцээнд аваргалж алтан хөрөл медалийн болзол хангалаа. За энэ тэмцээнийг хамгийн 16 жилийн өмнө за өдгөө техник технологийн дээд сургуулийн захирал Гамбатын хувьд Орхон аймагт Ас банкны захирлаар ажиллаж байх үедээ, салбарын захирлаар ажиллаж байх үедээ энэ тэмцээнийг санаачилсанаар 16 дахь жилдээ ингэхүү уламжил болгон зохион байгуулагдлаа. За сүрийн даамжтай хувьд бол чанар чанартай томоохон тэмцээнтэй тэмцээн болдгоороо ихээхэн уламжлалтай юм аа. За хөдөө нутгаас Овс, Өмнөговь, Дорноговь, Сэлэнг, Төв, Өвөрхангай, Орхон зэрэг аймгийн даамчид хүрэлцэн ирж энэ удаагийн тэмцээнд өрсөлдлөө. За зүүн бодол даамын алтан хөх клубээс Монголын даамын холбоо хамтран энэхүү тэмцээнийг хамтран зохион байгуулсан юм аа.